өөрийн бахархалтай байж өөрийн бодлоготай болдог. Монголчууд ер өөрсдийг нь тэнгэрээс эшиттэй тэнгэрийн монголчууд гэж бахархан өгүүлдэг. Энэ нь хөөрч хөксөж дэмий өгүүлсэн зүйл биш. Учир нь монголчууд тэнгэрийн доорхыг нэгтгэж тэнгэр шиг эжин болж дэлхийн булуусанд хүчин зүтгэл үзүүлсэн богд эжин Чингис хаан байгаа юм. Богд эжин Чингис хаан бол монголчуудын тэнгэрлэг хүн. Иймээс монголчууд өөрийг нь ингэж бахархаж явах нь зөв. Өөрийг нь ойлгож бахархаж байжсаа өөрийн жүб орон байраа нь олж харийн гэдэргээр өөрийг нь үгэсгэж дарамтлуул хижээд боголч сэтгэхүйгээс жайлдаж чадгүй юм. Чингис хааныг дэлхийн дахнаа судалгаачид өнөөгийн ертөнцийн үндэслэгч гэж үнэлдэг. 13 дугаар зуунд монголчууд дэлхийн дахнаа төвжмөл хороот байдлыг эвдэн дайнаар хөгжлийн жамыг нээснээс үүд үүдэн хасан хочромгүй төвжмөл дэлхий тэр үеэс л эхэлж харилцаа явуулчаа өргөдөж хөгжил давчлын жамд орсон байгаа юм. Энэ бол түүхийн үнэн мөртөө энэ үннийг Чингис хаан монголчуудтайгаа хамт бүтээсэн юм. Төөх хөдий хойш хочор сунсанч үнэн жил хижээд үнэнээр нь үлддэг. 2000 жилийн өмнө тулгуур төртэй болж 800 жилийн өмнө Азиа Европыг сундалсан их гүрнийг байгуулсан сүр хүчит хүмүүсуд монголчууд юм. Эдгээр монголчууд одоо ч дэлхий дээр өөрийн гэсэн тулгуур төртэй яваа. Дэлхий дахнараа судалж дээдлж биширж яваа агуу хүн Чингис хаан бол бидний бахархал мөртөө омогшил юм. Дэлхий дахнаах нь Монголыг мэдвэл Чингисийг мэддэг, Чингисийг мэдвэл Монголыг мэддэг. Иймээс монголчуудыг Чингисийн монголчууд гэж дууддаг. Өндөрт жогсон холыг сэтгэдэг өвгөдийн наран шин хүмүүст үнэт зүйлийг сургамжилж ирсэн. Өвөр монголчуудын жүрхэнд тамгалсан эжин Чингисийн шүтэн хийгээд монгол түмнээ сүг сүнэс хийм орно өнөдийн оршил хийгээд хөгжлийг суурлаж өгөх жамаатай. Өөр хойчстой нь үнэт сайхан Чингисийн сургаал, монголын нандин уламжлал, агуу түүхэн үүрийн үрд өвлүүлж өгөхөөр зүтгэж яваан юу бөхнө дээдийн. Чингис бол монголчуудын хаан бахархал гэж монгол улсын ерөнхийлөгч байсан чөлөөг дорж ярсан юм. Тэв дэлхийн эчнэ дэчнэ газар амьдрын оршоо монголчууд Чингис хаанаар бахархах нь зөв. Учир нь тэр бол бидний хаан бахархал, бидний сэтгэлийн дэд шүтэн юм. Чингис бахархал хийгээд түүний сүг сүнэсл хүмүүсийн хиймөрийг дуудан дүүлүүлж чадах юм. Сэтгэлд байгаа зүйлээс агуу хүч ундардаг. Сэтгэлийн нэжимдэл бэйн хаа холдох вэ гэсэн эжин Чингисийн сургаал байдаг билээ.